Чихэр шоколад амттан гэхээр л оргил худалдааны төв хэн бүхний санаанд орох үзье. Салбартаа хамгийн хямд үнийн бодлогоор тэргүүлэгч оргил худалдааны төв нь уламжлалт цагаан сарын чихрийн худалдаагаа эхэлсэн байна. Сар шинийн баярыг өгтөн оргил худалдааны төв таны ширээнд өнгө нэмэх 100 гаруй төрлийн сонголттой Орос, Украин, Бразил чихрүүдийг худалдаалж байна. Та оргил худалдааны төвөөс 100 г чихэр, 500 г чихрийг ч гэсэн бөөний үнээр нь авах боломжтой. Мөн эрхэм үйлчлүүлэгч та төрөл бүрийн шоколадтай, дарстай, үзэмтэй, самартай, сүүтэй гээд та бидэнд танил болсон Петушок, Мишка, Баавгатай, Краком, улаан малгайт зэргийн олон төрлийн чихрээс сонголтоо хийж, өнгө төрлийг нь холиод бөөний үнээр авах боломжтой. Сайн байцгаана уу? Манай оргил худалдааны төвөөс жил бүр зохион явуулдаг цагаан сарын чихрийн өргөтгсөн худалдаа маань эхлээд байна. Та манай оргил худалдааны төвөөс 100 гаруй төрлийн сонголттой Оросын холбооны улс, Украин, Бразил гэх мэт олон олон орны маш амттай гэсэн чихрүүдийг манайхаас сонгоо авах боломжтой байгаа. За эдгээр чихрүүдээс та бүхэн 100 грамаар, 500 грамм, 1 кг-аар авсан ч бөөний үнээр худалдаа авах боломжтой гэдгийг дуулгая. Даршин дурдахад манай оргил худалдааны төвийн бүх сүлжээнээс та нэг л үнээр маш нэг л үнээр буюу хамгийн хямд гэсэн үнээр худалдаа авах боломжтойг дуулгая. За манай оргил худалдааны төвийн чихрүүдээс одоо онцлог бүтээгдэхүүн гэвэл Украин улсын Рошен брендийн маш олон нэр төрлийн сонголттой эдгээр чихрүүдээс та сонгоо аваарай. Эдгээр чихрүүд маань ерөөсөө манай Монгол улсад худалдаалагдаад хэрэглэгч та бүхний аль хэдийн танил болсон гэдгийг дуулгая. Та цагаан сарын бэлтгэлээ базааж явна уу те? Цагаан сарын чихэр жимсийг цуглуулж явна. Тэгээд энэ оргил худалдааны төвд бүх юм нь бөөний үнээрээ байдаг болохоор жил болгон чигээс цагаан сарын юм авдаг. Чихэр жимсээ авдаг. Таны хүссэн таны одоо худалдаа авахыг хүссэн савлгаа хэмжээгээр байж чадж байна уу? Чадж байна, чадж байна. Үнийн хувьд хямдхан байж чадж байна уу? Чадж байна. За баярлалаа. Манайхаар сонгон үйлчлүүлсэн танд баярлалаа. За баярлалаа. Урт удаан наслахыг хүсэн өрөөе. Оргил худалдааны төвд сар шинийн баярын хэрэгцээний зүйлээ бүгдийг нэг дороос аваад зогсохгүй. Бодит хямдралыг та аваарай. Хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ таашаалд бүрэн нийцсэн үйлчилгээ явуулдаг оргил худалдааны төвийн бүх салбараар сар шинийн хямдралтай худалдаа явагдаж байгааг дуулгахад таатай байна. Таныг салбартаа хямд үнийн бодлогоор тэргүүлэгч оргил худалдааны төвөөр үйлчлүүлэхийг урьж байна. Оргил худалдааны төвийн хаягийг дуулгая. Салбар 1 Баянгол дүүрэг 3 4-р хорооллын эцэс оргил төв. Салбар 2 Баян зүрх дүүрэг Амгалан Ботаникийн цэцэрлэгт хүрээлэнгийн хажууд оргил Амгалан худалдааны төв. Салбар 3 Баян зүрх дүүрэг 26 дугаар хороо Их Монгол улсын гудамж Инканта таун хотхон оргил худалдааны төв. Салбар 4 Хан уул дүүрэг 15 дугаар хороо зайсан явах замд оргил шилтгэн худалдааны төв. Салбар 5 Сүхбаатар дүүрэг 1-р хороо тусгаар тогтнолын ордон Б1 давхар оргил худалдааны төв. Салбар 6 Налайх дүүрэг 1-р хороо Налайхын дэнж оргил худалдааны төв болно. Цагаан сарын өргөтгсөн худалдааны талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 96 60 05 71 96 68 91 14 утсаар холбогдоорой.